Hey, за сайн байцгаана уу? Hi guys, Хишгэн байна. За маш удаан хугацааны дараа бичлэгээ оруулж байгаадаа та бүхнээсээ хөлцөл өчөө. Яагаад гэвэл би сая хэдэн сар нэлээн завгүй, ажил ч ихтэй, хичээл ном ч ихтэй, төгсгөөд яаруу сандруу бас л завгүй нэлээн гүйлээ л дээ. Тэгэхээр өнөөдөр та бүхэндээ шинэ жилийн уур амьсгал оруулсан маш гайхалтай бичлэгийг хүргэх болно. Хүргэхийг хичээж байна гэх юм уу да. За. За өнөөдөр 25 оны хамгийн сүүлийн дулаан өдөр байгаа. Дулаан өдрийг ашиглаад захирал бид хоёр машин угаая гэсэн юм аа. Үгүй гэхдээ миний машин угаах сэдэл маань энэнээс болоогүй л дээ. Төдийлгүй шинэ жил Крисмасын баяр болох гэж шүү дээ. За тэрэндээ зориулаад машинаа чимэглэхээр шийдсэн байгаа. За тэгээд машинаа чимэглэх гэж бас нэлээн юм болсон. Гадуур дотор найз охинтойгоо баахан явж юм цуглуулж ирээ машин дээрээ тогтоосон. За тэгээд тогтоох үйл ажиллагаа бол бас л үнэхээр хэцүү байсан. Яагаад гэвэл бас энэ чинь хурдны зам дээгүүр явна, салхинд хийсэх вий, барих вий, ондоо машин гайвуулах вий, ийх вий гээд 9 жилийн бодож байгаа юм чинь. Тэгж найдвартай нэг аргыг олоод тогтоосон байгаа. За ингээд бүгдэнгийг нь тогтоогоод дууссан. Дуусаад хартал үнэхээр хөөрхөн болцсон байлээ. Гүбрэн дээр хүртэл ийм гэрэл наадсан чинь бас хөөрхөн болд юм байна. А манай найз охин бас дээрэс нь ийм бугын хамар эвэр хоёр авч өгсөн. Энэ нь бас үнэхээр хөөрхөн. За тэгэхдээ хамгийн гол нь захирал намайг өнөөдөр ингэж машин чимэглэснийг мэдэхгүй байгаа. Маргааш одоо ажил дээр очиод захирлыг яг ямар реакшн гаргахыг нь бүгдээрээ харцгаая. За төдөөдөлгүй уулзъя. The next day. 차 왜 이래? 저 앞에다 세워놔, 앞에. Машин яагаа вэ? Аягүй гайхсан. 뭐야? 신공기 산타 할아버지가 했어. 산타도 되고 불도 있어. 그거 다 있어요. За өөрийг нь тэгээд өвлийн өвгөн болгоцсон байсныг хараад юу вэ, би ч одоо өвлийн өвгөн болчихж байгаа юм уу? Одоо энэ ар талынхын твшин дээр ингээд улаан тортой бэлэг ачаа явах уу барих уу гэж мэгээд <laughs> савааж гисэн манай захирал. За тэгэл энэ гайгүй юу, унаж барихгүй үсттэй яаж ийн ийж ийн гэл зүгээр өстө баахан юм асууж шалгаагаал. Аягүй хөгжилтэй байсан. За тэгээд өнөөдрийн минь бичлэгтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзтлаа, түр баяртай. За манайхаан лайк саба мартваа. Дараад байд юм штэ..